Орон мэдрэгийн үзэгчдэд Монголын мэдээ телевиз спортын онцлог цачин нэвтрүүлгээ та бүхэндээ танилцуулж байна. За энэ 7 өдрийн спортын онцлог цачин нэвтрүүлгийн маань зочин өмөрт дэлхийн 2017 оны залуучуудын фул виллиардын аварга шалгуурлах тэмцээнд амжилттай оролцож мөнгөн медаль хүртсэн Монгол улсын шилдэг залуу тамирчин Инх Олдын Тэмүүжин, за түүний засгалжуулагч Монголын Фокус виллиардын холбооны ерхий наримчгийн дарга Батуулга нар хүрэлцэн ирээд байна. Та бүхэнд энэ өдрийн мэдрэгийн хүрэлцэн ирсэнд баярлалаа. Сайн үжир үү? За баярлалаа. Сайн үжирсэн. За тэмцээнд энэ жил олон орны тамирчид оролцлоо. Тэмцээн маань өрсөлдөөн тоглолоо. Орос улсын Албаны Москва хотод энэ жилийн залуучдын дэлхийн аварга шалгуурлах тэмцээн ямар төвшин зохион байгуулагдсан? Монголын багийн тамирчид энэ тэмцээнд ер нь гаргасан амжилтууд хэдийнээс орж ирсэн тэмцээн юм бэ? За 2012 оноос бол эхэлж оролцсон тэмцээн. 2012 онд Герман цохогдсон тэмцээнд бол нийгэмтэй тамирчид оролцсон. За 2013 оны үл өнчсөн. Тэгээ 14, 15, 16 онуудад бол бүгд нэг тагтар тасан шахат цохио өгдсөн. За энэ тэмцээнүүдэд бүгдэнд нь оролцсон. За энэ жилийн тэмцээн бол Москватад зохио явагдлаа. Тэмцээний зохион байгуулалт яг ямар ч тасан дажгүй хийж байгаа. Гэтэ яг бас нэг хятад шахат цохио өгчсэн нэг зохион байгуулалт ч юм тэр талаас арай л гүцэхгүй л дутм уу байлаа. Яг тэлэр бас хиттийн тамирчид саяас ирсэнгүй бас айгүй том өрсөлдөгчтэй. Тэгээ манай Монголоос бол ямар ч тасан 19 насны төрөлд хоёр тамирчинд оролцоод ирлээ. За 50 бот болон Тэмүүжин. Тэгээ миний би оролцоод ирлээ. 17 насанд бол энэ жил тамирчин авч явсангөө. За тэгээ ямар ч байсан хоёр тамирчны маань нэг нь нөхөр сайхан амжилт гаргаж мөнгөн медаль авлаа. Тэгээ өөрийнхөө хувьд бол мөнгөн медаль, хошоо мөнгөн медальтай тамирчин боллоо. Тэмүүжингийн хувьд 3 жил дараалж оролцоод өнгөрсөн жил 17 хүртэл насандаа мөнгөн медаль авч ирсэн. За энэ жил одоо дээд насандаа 19 хүртэл насандаа ороод дахиад амжилтаа баттглаа. Дээд насны өрсөлдөөн ямар байв? Аль орны тамирчдаа гол өрсөлдөөн үзүүл тоглолтуудын талаар тийм үү? Ер нь өмнө жилүүдийг бодох юм бол ер нь сайн өрсөлдөгч нар байгаа. Ягаад гэвэл нөө 17 наснаас 19 насанд орж байгаа учраас тийм. Тэгээд бус аль орны тамирчид ер нь хөвчлэн сайн үйл ер нь Азиудаас жоохон нэг хятад тэгээд хятад Тайван гэж жоохон сул багууд ирсэн. Хятадаас тамирчид ирээгүй. Ер нь хөвчлэн Европын багууд тамирчид сайн байсан. Тэмүүжин хэсэгтээ зохион байгуулагч орны тамирчинтай таарад хожигдсон шүү дээ. Оросын албан улсын тэр Фёдор Горст гэх тамирчинтай тий. Тэр тоглолтын талаар. Тэр тоглолтын талаар юу вэ? Эхлээд зондо 2 дахь тоглолтоо хийсэн. Эхний тоглолтод очоод 2 дахь тоглолт Горсттай таарсан. Тэгээд ер нь тэр тоглолтын үед хэм бол ер нь боломж бол байсан. Өөрийнхөө алдаанаас болж ер нь хожигддаг л до билаар яг нэг ээлжил чаглаагаа хийдэг болохоор тэгээд бэлтгэл цайтай ер нь тэгээд нөгөө зохион байгуулагч орны давуу өрхөөр гээд нөгөө төрөл төрөлдөө ер нь баруун 4 4 тамирчин 10 хэдэн тамирчин орж ашиглав. Таашаа 17 насны 4 тамирчин 19 насны 4 тамирчин гээд тэгээд ер нь бол сая төрөлд Тэмүүжин хождог орсод бол орсод нөндөд яг тэр тэмцээнд орсон баг дондор бол ерөөсөө лидер нөлөөлтэй. Тэгээд бусад яг орсод бол орс тамирчид нь бол яг бас ямар нэгэн бас мэдэж байгаа. Горст болчих учраас нэлээ олон жилийн өмнөөс бас яг энэ тэмцээнд бас тасралтгүй орсон. Насны хувьд бол яг чацсан. Ойл 2000 оны залуучууд. Тэгээд бэлтгэл бол арай л өөр төвшөнд хийсэн байлээ. Тэгээд Европт дуулж байгаа болохоор чинь Европын багууд арай төлхөө их орж ирж байгаа. Тэгээд шинэ сая төрний хэлдгэр хэттийн баг ирсэн гэхдээ нөгөө Азад бас нөгөө юнас тал тэмтэй мэдхгүй тэр нарийн ширийн мэдхгүй ямар ч тасан хэттийн бол хүчтэй багууд ирсэнгүү. За 50-ны баг бол бас жил болгон маш хүчтэй баг орж ирдэг. Энэ жил харин их сонин эрэгтэй насандаа нэг нэгэн тамирчинтай, эмэгтэй насандаа хоёр тамирчинтай гэдэг ерөөс тийм дөрвөлөө орж ирсэн. Гэхдээ хүүхдүүдийн бол мэдхгүй юм лээ тий. Ер нь баг их шинэ усуудаа жоохон дурслах судал маягаар юм аваад ирчихв яач вэ? Тэрнээс шууд 50 ч юм бол айгүй өрсөлдөж сайн хүүхдүүд байт энэ. Тэгээд энэ жилийн дээр авчирсан тамирчид бол яг миний хувьд дасгалжуулагчийн нэгээр харахад бол саанд хүрээгүй. Уг нь бол бас л финалт ч юм уу медальт байранд бол 50 чулуу зогсч л өгсөн. Жилийн жилдлэр ерөөс гарч ирдэг шүү дээ. Тэгээ энэ жил ерөөс байсан нөгөө нэг эмэгтэй тамирчин л хүрэл медаль өртсөн. Тэмүүжин тэгээд их олон тоглолтууд хийж хагас гişэд үлдлээ тий. Хасагд шат руу орлоо. Тэр нэг Горст тожигдоод тэр гордлогын тоглолт нь шилжиж байгаа шүү дээ. Тэр талаар та одоо тэр системийн талаар. Яг нөгөө 24 энэ чи төв нөгөө төв төвөө төлөөсө 24 тамирчид орж ирж байгаа. Дэлхийд ч юм. Тэгээд эндээс чинь 24 тамирчны чинь нөгөө зоон тоогоо тэнээсээ 8 тамирчин л ерөөсөө гарч байна. Тэгээ үлдсэн нэгсэн доо 16 тамирчин нь болоод тэмцээнээ дуусгасан. Тэгэхээр чинь нөгөө эхний тоглолтод тоцогдчихлээ чинь яг тэр шат руу орчлоор аюу хүн болчихж байгаа. За тэгээнгүүтээ бүр дараалсан 4 тоглолт хийж байгаа байхгүй. Нэг хөдөр шттэ. Өглөө 11 10-аас тоглоо, дараа нь 11:45-аас
Тэгээд донд нэг жоохон нэг тоглолт засварлаад 3 цагаас. Тэгээд оройд 6 цагаас гээд ингээд үргэлжилсэн тоглолтууд яст. Бүх тоглолт, ерөөсөө бүх тоглолт маш харьцалтай. Яг л хожигдчих болохгүй. Тэгээд бас сая тэмцээний сонирхгой те. Аа, хоёр оппонтууд харж байгаа. Тий, дараалал. Хоёлын нь очоод ойлг нь мутгах цачж байгаа. Тэнгүүтээ дараа нахад хоёр Аргентинтай дараалал тархалтж байгаа. Гэхдээ яг ихний Аргентин бол жоохон хүчтэй Аргентин байсан. Аа, нөгөө Аргентиний тоглолтыг бол ерөөхдөө тэр нь болохоор манай нөгөө тамирч 50-аар тоглоод, вообще 50 баттай тоглоод 9-7-ийн харьцаагаар хоцсон байхгүй. Тэгээ ерөөхдөө тэр тамирчны чинь тоглолтыг хараад мэдчихэж байгаа байхгүй. Тэгээ ихнийх нь Аргентин нөгөөлийн хүчтэйс тэн дээр бас жоохон санаа зовж байсан. Тэгэл яг ямар ч байсан ямаа хэлээл энийг л хөтчих юм бол дараагийн Аргентин бол харьцан гайгүй байсан шүү дээ. Тэгээ 50 баттынхаа хүшээг авна гэж бодоораа гэж хурцж игвэл тэгэл гаргасан. Тэгэл яг л тэр хэлснээр ихний Аргентинтэй бол нэлээд жоохон ойрлцоо яаж байгаа. Тэгэл яг бас л яг түрүүний хэлдгээр бид нар ч нэг л алдаа л гарахыг л анаа л хүлээгээд байгаа юм чи. Өөрөө ерөөсөө алдаа гарахгүй нөгөө тамирчны нэг алдаа л хүлээгээл тэгэл яг л яг тэр тамирчин ч алдаагаа гаргасан. Тэрэн дээр нь ч манай хүн дөрвөлөлт өрсөхгөл очсон. Тэгэл дараагийнхад ааж бол. Тэгэл 8-ын тоглолт бас Орсын тамирчдад харсан. Орсын тамирч бас л чангаас. Тэгэл энэ ээлжил чаглаад явах хэрэг чинь хоёр тамирчны тооны харьцаа ер нь гэдэг ур танаар л явдаг байхгүй 1-1 2-2 3-3 гэдэг 4-4 гэж явдаг. Тэгэл энэ дунд л нэг нь л алдаа гаргах юм бол нэг л жоо хариуцлага алдах юм бол нөгөө тамирчин тэгэл 1-2-3 ажлын зөрүүтэйгээр авчдаг. Тэгээ мэдээж тэр зөрүүтэй явжгаад бас л бас ахаал өөрөө алдаа гарах юм бол нөгөө явж байгаа тамирчин бас айгүй хот нөхөж бас арч иж болт. Тэгэхээр өөрөөгээ тэр нэгэнтэй айлын алдаа ингээд авцаа аваад ашиглацсан юм чинь өөр айлхаар алдаа барах гарахгүй маш нэг тоглох юм бол нөгөө харьцаагаа жоон зөрүү оргосон харьцаагаа авч явсаар байгаал очил ярьдаг. Тэгэл ер нь тэр Орсын тамирчинтай тэр дараа нь тэр Голландын тамирчинтай ч гэсэн бас яг тэр тоглолтууд тэр тактикуудыг барьж тоглосон. Яг нь Горстоо бол яг аврын төлөө тоглосон. Тэгээд яг нөгөө голынхоо нөгөө нэг ТВ table гэх тэр ширээн дээр ер нь тоглож явуулаг байхгүй юу. Тэгээд яг тэр чинь тодорхой хэмжээд нөгөө бусад ширээнүүд чинь нөгөө 3 өдрийн тэр тасралтгүй олон тоглолтонд ч нөгөө цэмц чинь бас тодорхой хэмжээг хилэгдчихдэг байхгүй. Тэгэхээр ч нөгөө гүлт мүлт дээр бас өөрчлөгдсөн. А голын ширээн чинь нэг ч хүн тоглохгүй бол ч цэмб нь буцаал нөгөө аим яг нөгөө гүлттэй мэдрэмж жоохон бас шаардах гадтай. Тэгэхээр чинь тэн дээр ерөөсө тоглохгүй байж байгаа бол аврын төлөө нөгөө шууд нөгөө ширээн дээр хажаа тоглолцлоо бас жоохон цочирдох ч юм уу бас жоохон темп алдагдах юм гар. Тэгэад манай хүний чинь бол ерөөсө хаглаа нь ерөөсө болчихгүй хаглаа авч чадахгүй байсан. Тэгээ тэрнээс болж ер нь хочигдсон. За тэгээ сая бол Горсто тоглоод бол их юм бас анзаарсан тийм. Нодлон бол бас хятадтай нөгөө 16 оны чинь авраг дээр чинь хятад тоглоход чинь бас юу нэг сонсогдсон байх гэдэг бид нар аюул түмэлт хийсэн шүү дээ. Маш мундуу нуулт хийдэг. Нуултнаасаа эргээд айхтар ундаг тийм хөөхтэйсэн. Тэгэл бид нар чинь сая өнгөсөн жил дээр чинь тэн дээрээ ажиллаад тэгэл яг энэ шин яг ийм байж үгүй бол яасан. Тэгээ энэ жил чинь болтой чинь ерөөсө гол алдаа ерөөсө хаглаа очиж байгаа. Ерөөсө хаглаан дээр алдаа гарчиж байгаа байхгүй. Тэгэхээр бусад юм дээр бол ямар ч асуудал хаглааны алдаа. Яг уу тэгэл энэ хаглаа юм өчтэй болцсон юм. Дэлхийн билардын холбооноос 2-3 жилийн өмнөөс нөгөө хаглаа гэж нөгөө өөрчлөсөн байхгүй юу? Нөгөө хуучин бол төв цэг дээр нэг дугаартай бөмбөгийн гэж байрлуулдаг байсан. Аа тэгээд шинчлэгдээд урагшин түлхээд төв цэг дээр 9 дугаартай бөмбөгийг нөгөө байрлуулдаг болоод ингэ өөрчлөсөн. Тэгээд ингэ өөрчлөлтөөр нөгөө хаглалтын чинь нөгөө тамирч бүх тамирчдын хаглалтын нөгөө арга барил өөрчлөлтөө тэрийгэ олж авахгүй бас нилээд бас сар жилийн хугацаа тамирч зарцуулж эхэлжсэн байхгүй юу? Тэгээд энэ тэмцээний журам нь болохоор орж ирэхтэй буцаагаад нөгөө 30% нь орлоо тань. Тэгэхээр чинь буцаагаад 30% дээр навчлаа чинь энэ 30% дээр нь тамирчид чинь бүр олон 10 жилийн тэр өөр хагалтсаалаад нөгөө бүр мэрэгчсэн байсан учраас ер нь бол хаглаа бол бусад тамирчдын хувьд бол амар төгс байлаа. Бид нар чинь нөгөө нэг шин дүрмээрээ барьж жоохон ууршин нэг жил гарнгийн хугацаанд чинь сүүл 2-3 жил бараг дандаа тийм оролцсон тэмцээн болгон тийм байсан шүү дээ. Нодлонгийн дэлхийн аврагч гэсэн масал тийм байсан. Шин дүрмээрээ. Тэгсэн чинь энэ жил орцод нь хоошин татаа хайчихгүй юу. Тэгэл тэн дээрээ бас нөгөө буцаж нөгөө мэдрэмжээ олох гол бас тоон хугацаа алдаа. Тэгээ ер нь халаан дээр л жоохоо. Тэгээ тэмцээнийхээ зохион байгуулж байгаа зэрэг бас жоохон яг нөгөө дэлхийн билаадын холбооны нөгөө дүрмийг жоохон баримтлахгүй бас нэг жижиг шажиг өөрчлөлтүүд оруулаад байт юм бас жоохон хэцүү байдгийг. Газар газар хөдлөх нь тийм. За дэлхийн билаардын холбооноос өнгөрсөн 2016 онд бүгд нэрэм тэгтэ дараад уусан Шанха хотод дэлхийн одоо 9 бөмбөгтэй фул билаардын төрлийн залуучдын авраг шалгуулах тэмцээний зохион байгуулахад манай улсын тамирчин Их болд бол 17 урлаг насандаа мөнгөн медаль хүртэж байсан. За энэ жил мөнгөн медаль хүртсэнээр их хөдөлгөөн хос медальтан болж байгаа түүх амжилтыг үзүүлсэн. За өнгөрсөн жил Тэмүүжиг дэлхийн авраг болоод ирэхэд за бид бүхэн бол одоо оны онцлог шилдэг залуу тамирчны нэгээр бол нэрлэж байлаа. Энэ бол яалт ч үгүй Монголын пул билиард спортын түүхэндх нэгэн шин хуц нээсэн үйл явдал болж байсан бол одоо энэ амжилтаа баттгаад дахиад нэг одоо хос медальтан болоод гараад ирлээ. Тэр одоо дараагийн зорилго мэдээж байгаа. Тэмүүжинд маань бол
одоо 2000 он төрсэн тамирчин учраас дараа жил дахиад 19 хүртэл насны залуучдын дэлхийн аварт орох боломж байна. Тэмүүч өөрийнхөө одоо ирээдүг дараагийн зорилгоо манай үзэгчдэд хуваалцаач. За, юуны төрөнд миний дараагийн зорилго гэх юм бол одоо эрэгчлийн одоо энэ авч чадаагүй алтан медалаа авахын төлөө зүтгэнэ. Тэгээд амжилтаа биелүүлээд одоо амлалтаа биелүүлэх юм бол насан туршидтайгаа тэмцээнд ер нь орно гэж бодож байгаа. Гадаад дотоод болдог тэмцээнд. За, Тэмүүжин өнөөдөр бас манай студид медалаа зүүж ирсэн байна. Баярлалаа. Үзэгчдэд маань бас медалаа танилцуулаад танилцуулбал энэ бас өнгөрсөн жилийн медаль багш гэв, тийм ээ. Медалаа ингээд харуулаад танилцуулаач. За. Тэгээ нөгөө дэлхийн бильярдын холбооноос дэлхийн аваргуудтай өгдөг медаль. За, тэгээд ар талд нь болохоор ингээд одоо энэ бол өнгөрсөн жил 2016 онд 17 наснд болсон. За, тэгээд энэ дээрээ болохоор тий мэдээж бол 19 энэ жилийнхэн гэдээ байгаа. Ер нь ингээд 2 наснд. Тий 2 наснд ингээд хоёуланд нь ер нь хасаж байна. Москва, Раша тий. Тий энэ дээр өчсөн шүү дээ үрт их. За, тэгэл саньхаа амлалтаар ирэхжил шар болохын төлөө зүтгэндээ. Тэгээд яг бид нар бол бас ер нь бол их дарах явууд гэж тий ер нь бол тэгээд нэг шугаан тарилгуу шиг авч байгаа л очиод амжилттай зүтгэхгүй бас нэг том том амлалт аваал тэгээд ингээд явчаа тэрэндээ хүрч чадахгүй бол бас хүрч ирээд баруун юу ч ярих хөдөл болтдээ чимээгүй явж байгаа л металл авч яриад ингээд ярих ч яггүй байдаг. Тэгээд яг бас ингээд дашрамдууд сонирхолтой яг сая тэмцээнд явж ирчээд ер нь яг би энэ залуучуудын дэлхийн аварга шалгуулах тэмцээний Монгол улсын зохион байгуулалтын гэж аюу хөстдөг байсан. Ер нь 12 онд анх Германд очиж байгаа. Тэгээд тэрнээс хараад ер нь зохион байгуулалт боломж юм байна гэдэг. Тэгээд энэ жил бас ингээд ер нь би ингээд тэмцээний болгонд очиход яг та тамирчтай бас бэлтгэс оролцуулахаас гадна тэмцээний яаж зохион байгуулж байгаа тэрийг аягүй их нэг ерөөхэд анзаар шаарддаг байсан. Тэгээд энэнийг л би ер нь ихний ээлжинд бол Монгол зохион байгуулах боломжтой. Тэгээд сая хурж ирэнгүүтээ Азийнхаа бильярдын холбоо руу 18 оны хүсэлтээ явуулчлаа. Тэгээд судалж үзээд эгээд хариу хэлье гэсэн. Хэрвээ энэ манд бүтчих юм бол эрэгчлэл алтан медаль эх орондоо авах юм билээ бас. Тэгэж бэлгшээж байна да. Сая бид бүхэн бас ярилцсан тийм ширээний асуудал. Одоо ингээд 2-3 өдөр тоглоод туучин цэмбэн дээр одоо тоглож байгаа шинэ цэмбэн дээр тоглохоор мэдрэмж өөрчлөгдөв гэдэг. Тэмүүжин эх орондоо аль клубт бэлтгэх сургуультай хийдгүү Монголд одоо тоглодог ширээнүүд нь одоо тэр гадны орондоо оролцдог ширээнүүдээс ямар ялгаатай байдгүү эдэл хэрэгсэл бас их чухал спортчууд ээ билээ тий. Би бол Метрополь клубын тамирчин. Тий. Андууд байдаг. Метрополь клуб дээр бэлтгэл сургалтаа хийдэг. Гадагшаа төгшөө гадаад руу тэмцээнд явахын өмнө одоо сарын өмнө ч юм уу тий. Тэгэж нөө нэг одоо холбооны төв клуб болох Шайн Блэрт клуб дээр бэлтгэл сургалтаа хийдэг. Нэгдсэн журмаар. Тий. Тэн дээр болохоор ер нь гадаадын ширээнүүд гэвэл яг уу тэмцээн болж байгаа тул шив шин ширээ тавина, шин тимп тавина тий. Тий. Тэгээд Монголд болохоор тэгээ тиймэрхүү юм юу жоохон дутмаг байт тийм жоохон дутмаг гэх юм уу одоо ер нь дутмагч байх уу ер нь ингэж бололцоог нь бол хангаж өгч болно тий тийм тэгээд одоо тамирчдын бэлтгэл сургалт ажиллана одоо шинэ сая бол Тэмүүжин маа нөгөө та хүмүүс жилах тий 50 оны явахад нөгөө Нэрсатын тамирчдыг бид нар чи бас агж тий бэлтгэл хийлгэжсэн тэгээ яг тэр цэмбэн дээрээ өргөжлөл бэлтгэлээс гэтээ нөгөө саний цэмб маань яг бидний саний бэлтгэл хийгээд байгаа цэмб өөрөө орно айгу зөрөө байгаа. Тэгээ бидний сая битгэлээ гэдэгсэн цэм маань одоо Монголдо хийжсэн цэм маань айгу гүлттэй цэм байсан. А сая тэмцээнд очсон цэм маань нөгөө гүлт бүрээсөө байхгүй. Би бас нэг асуулт бүрээ айгу асуумаарсаа гэж байна. Та сая дараа жилийн дэлхийн аварга зохион байгуулах гэдэгсэн тий. За тамирчид бол өөрөөсөө цохир аваад ирдэг. Ороорносоо тий. А ширээ энэ зохион байгуулах газрын хувьд одоо ямар газар сонгож ямар нөхцөл болцоо. Яг уу ер нь бол яг уу хятадтай төшөглөн л дээ. Одоо яг уу бид манай одоо шинэ клуб манай холбоо бид нар болоо тэгтээ нөгөө яалан гэдэг брендийн ширээг бол яг хэрэглээ тэн дээр тэнцээр явуулдаг. Тэгээ эхний ээлжинд бол яг тэр газруудтай холбоо. Ер нь яг ингээд нөгөө бильярдын спортын чинь тэнэг тоног төхөөрөмжийн 90% одоо бүгд нэг хэдэн дард уусэр нь хангаж штэ. Ер нь 90%. Би өөр энийг бүр анх худлаа авах гэж бодсон. Өөрөө би нөгөө яг экспод нөгөө гонжид уусан экспод бүр очиж үзэж байгаа нүдэрээ үзчихэд үнэхээр яг тэнэг юм байна даа гэж итгэсэн. Яг тэр бүх ингээд ширээнэд бахад л ерөөсөө 90% нь хэдтийн ширээ 10% бусад орно очиж юм яг. Тэгэхээр хэдтийн нөгөө нэг техник тохиомд хөрөмжүүд бол ер нь бол яг л орчин үед багц. Одоо адглал нөгөө снукер бильярдын дэлхийн аварга шалгуулах тэмцээний дандаа хэдтийн нөгөө стар брэндийн ширээнээр болдог шүү дээ. Ер нь тэр хэмжээгээр бас нөгөө хэдтийн тохиомд хөрөмжүүд бол ер нь модохгүй шүү. Тэгээ ер нь
бодоод байгаа. Зүгээр одоо яг төлөлдсөн үед бол байгаа. Эхний ялж нийт газртаа ярина, цэмбиний газртаа ярина гэдэг. Ингээд ер нь бол бүмгийн ч гэсэн бүгд тусдаа шүү дээ. Тусдаа тусдаа брэндэд байгаа. Тэгэхээр тэр болгонтойгоо ингээд бид нар бол хилцлүүл хийж байгаа. Тэгэл ер нь яхаа хэмжээ. Тэгэхээр эхний ялжинд нөгөө шүршлэл авчвал тэгэл дараагийн ажлууд л ундраа тарина л даа. За, сая дэлхийн аваргын талаар, залуучдын дэлхийн аваргаар талаар ярьцлаа. Одоо энэ өдрүүдэд бас тун утахгүй эмэгтэйчүүдийн насан туршийн дэлхийн авар шал оруулах тэмцээн хайнаанд эхлэж байна. Энэ тэмцээнд манай усаас оролцохоор 3 тамирчин эх орноосоо морцсон. Тэмцээн одоо хэзээ эхлэх гэж байна? Энэ тэмцээний талаар бас манай үзэгчдэд мэдээлэл өгье. За, зөрөөл зөрөөл яваад байна да. Тэгээд наадтай бол зөрөөл манай эмэгтэй тамирчтай урагшаа явчихлаа. Өнөөдөр холбоо барьсан хайнаанд очичихсан. Тэгээд одоо бэлтгэл сургалтанд хийж байна. Тэмцээн үндсэн тэмцээн бол нөгөөдөр эхлэн маргааш бол тэнхийн зөвлөгөө уулзалт нь болоод явагдана. Тэгээд ер нь яг ингээд нэг гоё онцлог нь гэхээр энэ жил ер нь зуны төсөлд надад бас хош юм. Манайх бидэд бас яг нэг гадаа тэмцээн рүү маш их түлхүү хандаж дараалаад одоо ингэж энэ 5 дахь тэмцээн дээр нь орчихж байгаа шээ. Өнөөсөөд бид нар яваад мөнгө хөрөл медаль авсан тий. Сайн амжилт төсөөсөн. Дараа нь солонгосын Кури Опен тэмцээнд манай дөрөв тэмцээн дөрөв тамирчин оролцоод ирлээ. За, тэгээс дараа нь бид нар сая одоо дэлхийн аварт ороод мөнгө медаль авах төрөл энэ жил ч ингэж олон улсын медалаас олдсоомог ихтэй байна. За, эмэгтэйчүүд манд дэлхийн аварт орох гээд бас авчлаа, явчлаа. 64 тамирчин оролцохоос Монголоос бол 3 одоо шинэ оролцох эрхийг авч чадлаа. Тэгээ тэр 3 тамирч нар манай 3. За, тэгээ мөн удахгүй одоо маргааш байна уу нөгөөдөр байна уу хятадд зохио явуудах нээлттэй олон улсын тэмцээнд мөн бас 4 5 тамирчин оролцохоор тэгээ таашаа бид нэр шууд 10 хоногийн дараа Гуанжуу болох тэмцээнд оролцсон. Ингээд ерөөсөө энэ жилийн тэмцээн дээр Гуанжуугийн тэмцээнээр дуусаад тэгээ ер нь 5 6 тэмцээнд энэ жилд оролцоод та ямар ч байсан амжилт гарах байх л гэж дотроо найдаж байна. Тэгээ нөгөө төлөв. За, Тэмүүжингийн хувьд одоо дараагийн тэмцээн хамгийн ойрын тэмцээн ямар тэмцээн бай? А, олон улс гэвэл одоо эрэх жилийнхаа дэлхийн аврагт бэлтэндээ сайн бэлтгэл сурвалт хийчихэд дотоод гэвэл одоо он гараад 3 сард улсын авраг болно. Насан туршидтэй төрөлд орно, өсврийн төрөлд орно. Хоёуланд нь төрөл хийглэж чаана дэ. Би бас сонсч ирсэн юм а. Энэ бильярд спорт, пул бильярд спортын төрөл баг 7 хоног болгон тэмцээн төйдөг гэж. Их одоо сард бол одоо багтал 2 3 тэмцээн болдог шүү. Тамирчид байн формтой байдаг шүү, тий. Тэр чинь л ерөөсөө тамирчтай жоо хамгийн гол бэлтгэл байгаа байхгүй. 7 хоногт 1 7 2 7 хоногт 1 удаа ингээл энэ чинь ахлаа шин. Тэгэл дамдаа чинь бас 7 хоногт 2 ч хэмжээ таарна шүү. Тэгэл тамирчид өөртөө сонгоод альданд нь орох уу гэвэл эн чинь нөгөө нэг тамирчдын бас шүндэр хэмжээний бэлтгэл. Би нэг банк л ярьдаг шээ. Манай тамирчтай яагаад амжилт үзүүлээд байна вэ? Тэгэл 7 хоногт 1 удаа зөвхөн удаж байгаа дотоодын тэмцээнд манай одоо пул бильярдын улсын аварга улсын аварга тамирчид бүгд ирж шээ. Спортын маструуд нэрж जैन, дэд маструуд нэрж जैन. Бүгд хурам цуглараад ерөөсөө яг нэг өдөр ингээд тэмцээн хийдэг. Тэгэхээр чин дотоодын төр өрсөлдөөн чин асар өндөр байна гэж. Тэр дундаас чин тэмүүч ингээд банк гарч ирээл цойлол ахнартайгаа ингээд үзээд байна. Тэр чин өнөөдөр энэ олон улсын тэмцээнд төсөлдж байгаа амжилтын хамгийн том ихний том шатны нэг. Тэгэхээр Тамкогийн хувьд болохоор одоо Тамко маань энэ жил нөгөө 12 дугаар анги штэ. Энэ жил бас нөгөө спортоос гадна нөгөө боловсрлоо яг сургуулийн амжилттай төгсөх тал дээр нөгөө ерөөхдөө жоо анхаарад. Тэгээ одоо би яг өөрөө бас яаж байгаа нэг жил төдлөн нөгөө надаас суудсан шүү дээ. Нүсэтэд жаад явуулаагүй юм байгаа. Энэ зорилго өөрөөсөн. Дараа жилийн зорилго мангаар. Тэгэхээр одоо бас хажуугаар нь сургууль амжилттай төгсөх хэрэгтэй. Тэгэхээр бид нар бас энэ бололцоог нь хангаж өгч нөгөө гадаад дотоод энэ гадаад шинэ явуулах зарим тэмцээнүүд нь ерөөхдөө ингээд хязгаарлаж байгаа байхгүй юу. За, миний одоо эхлээд бид нар сургуулаа төгсөе боловсрлоо эзэмшээ. Дараагийнх нь алхам тэр залуучуудын дэлхийн аваргаас өмнө нэг юм хоёр одоо олон улсын тэмцээнд бол заавалчгүй явуулъя. Сая бол бас тэр дутагдаж байна. Ер нь яг тэмцээний тайлбарлаж байгаа тайлбарлагч нь ингээд шууд явсан шүү дээ. Тэгээд сонсглоор Тэмүүжингийн тал дээр мэдээж дөр олон улсын бас хүмүүс чинь анализ судалгаа хийж байгаа шүү дээ. Энэ тамирчин дээр ямар алдаа байна вэ гэдэг ярьж байгаа нь сонсглоор гадаадын нөгөө тамирчдаа ер нь их олон тоглолтгүй юм байна. Тий. Мэдээж дотоодын өрсөлдөөн 1000 өндөр байлаа ч гэсэн гадаадын ямар нэгэн тамирчдаа орох орох тэмцээнд явуулж байгаа юм. Ингээд тоглоод байгаа юм. Тий. Тэгэхээр чинь жоохон бие барих юм уу тий. Нэг Европ нэг одоо Европ мовропод нөгөө юу нэг айгуут юм нөгөө юутэй гэдэг та нар мэдэн ш нөгөө хоргтэй сахал өгсөн баригдчихсан аир 17 настай 19 настай гэж ороод ирдэг ш дэрмийн бүр хараад очиж байгаа юм чи тим нөгөө бүгдөө залуучууд ч орж ирэл холлоо чин бас тодорхой хэмжээгээр бие барих тиймэрхүү юм. Тэгэхээр одоо ямар ч байсан сургуулиуд амжилттай төгсснийхэн дараа одоо иргэжлийн дэлхийн аваргаас наана нэг энэ төлгөө оруулал нэг хоёр тэмцээнд олоосын тэмцээнд ойрхон энэ тэмцээнд оруулж ирээд гол нь одоо нөгөө алтаа авахгүй л наан бэлтгэлийнээс цорын сайн тавьчих гээд ингэж зүтгэх гээд байгаа байхгүй юу. Тийм төлөвлөгөөтэй байгаа юм ер нь бол. За, баярлалаа танд. Тэмүүжиндээ дараагийн тэмцээн оролт данд нь амжилт төсөй. Монголын покет бильярдын холбоо болон тамирчид нь бас өндөр амжилт төсөй та бүхэнд. За, баярлалаа. Тэгээ танаа телевизэд бас баярлалаа. Манай одоо шинэ бильярдын спортыг
одоо мэдээ мэдээ цагаалтгүй маш түрэн шүрхэ гаргаж ирдэгт нь бас та бүхэнд баярлалаа. Үзэгчдээ Монголын мэдээлэл та бүхэндээ спортын онцлог цочны төрөлгөө тайлууллаа. Бидэнтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа.